Стресс бүхий нөхцөл байдал нь бидний бие махбод болон сэтгэл зүйд нөлөөлж байдаг. Удаан хугацаанд стресстэй байснаар эргэлзэх, айх, түгших, гуниглах гэх мэт сөрөг сэтгэл хөдлөлүүд илэрдэг бол харин бие махбод талаас хэвлий болон ууц нуруугаар өвдөх, толгой өвдөх, нойргүйдэх гэх мэт шинжүүд илэрдэг. Заримдаа биеийн зувар шаналгааг дарахын тулд бид эрүүл мэндэд хортой зүйлсийг хийж эхэлдэг бөгөөд энэ нь удаан хугацаанд үргэлжилснээр амьдралын буруу хэв маяг болсон байдаг. Жишээ нь хэт их идэх, уурлаж эргэн тойрны хүмүүсийг буруутгах хандлагатай болох нь элбэг. Биед хуримтлагдсан стрессийг гадагшлуулахын тулд та өөртөө туслах хэрэгтэй. Америкийн сэтгцийн эмч Эдмонд Джекобсон булчин сулруулах аргыг нээсэн байна. Джекобсны онолоор биеийн бүх булчинг хэсэгчлэн чангалж сулруулах нь стрессийг даван туулахад хэрэгтэй гэж үзсэн. Энэ арга нь хөгжилтэй, хаана ч хэзээ ч хийж болох давуу талтай арга юм аа. Дасгалыг хийхдээ биеийн тодорхой хэсгүүдийг сонгож хийнэ. Сонгосон хэсгийн булчинг 5 секунд чангалж дараа нь суллах буюу хэвийн байдалд нь оруулна. Булчинг чангалж байхдаа амьсгалаа түгжиж болохгүйг анхаараарай. Хөлнөөс эхэлье. Сандал дээр суугаад өвдөгний үеэр хөлийг дээш өргөж 5 секундын турш хөлийн булчинг чангалаарай. 1 2 3 4 5. Буцаагаад суллаж хөлөө буулгаарай. Таны хөлд юу мэдрэгдэж байна? Өөрчлөлт ажиглагдаж байна уу? Хэвлийн булчин чангалах. Хэвлийн булчин чангалаад чадах чинээгээрээ хойш татаарай. 1 2 3 4 5. Буцаагаад суллаарай. Гараа урагш сунган зангидах байдлаар чанга атгаарай. 5 хүртэл тоолъё. 1 2 3 4 5. Буцаагаад суллаарай. Шувуу бугалганы булчин. Хоёр гарыг тохойн үеэр нугалж бие рүүгээ шахаж чангалж барина. 5 хүртэл тоолъё. 1 2 3 4 5. Буцаагаад суллаарай. Дараагийн алхам мөр. Мөрөө хавчин чихэндээ хүргэх гэж буй мэт дээш өргөж чангална. 1 2 3 4 5. Буцаагаад суллаарай. Хүзүүний булчин. Толгойг гудаалгаж чадах чинээгээрээ доош бөхийх гэж оролдоорой. Огцом бөхийх хэрэггүй. За, 5 хүртэл тоолъё. 1 2 3 4 5. Буцаагаад суллаарай. Үргэлжлүүлээд алгуурхан хүзүүгээ баруун тийш нь чадах чинээгээр эргүүлж булчинг чангалаарай. 1 2 3 4 5. Буцаагаад суллаарай. Одоо алгуурхан зүүн тийш чадах чинээгээрээ эргүүлж булчинг чангалаарай. 1 2 3 4 5. Буцаагаад суллаарай. Нүүр. Шүдээ чадах чинээгээрээ хүчтэй зуугаарай. 5 хүртэл тоолъё. 1 2 3 4 5. Буцаагаад суллаарай. Нүдээ тас аниарай. 5 хүртэл тоолъё. 1 2 3 4 5. Буцаагаад суллаарай. Хөмсгөө зангидаж маш их санаа зовсон юм уу уурласан мэт чангална. 1 2 3 4 5. Буцаагаад суллаарай. Гайхсан мэт дүр төрх гарган хөмсгөө өргөж духны арьсыг атиралдуулаарай. 1 2 3 4 5. Буцаагаад суллаарай. Та инээхэд бэлэн үү? Чадах чинээгээрээ шүдээ ярьцааж инээмсэглээрэй. 5 хүртэл тоолъё. 1 2 3 4 5. Буцаагаад суллаарай. Амарсан мэдрэмж төрж байна уу? Дараагийн удаа хийхдээ 2-оос доошгүй удаа давтаж хийгээрэй. Сөрөг стрессээс ангид байхын тулд өдөр бүр хийх нь үр дүнтэй. Танд эрүүл энхийг хүсье.